ساينس гишүүд ярьж байна. Байгалийн сантаа яаж уйлдах вэ гэдэг. Тэгээ мэдээж энэ бол хэрвээ энэ 5-7 уурхай чи өөрөө одоо юу гэдэг нь нөөцөнд дуусчихна. Аль эсвэл одоо нүүр судалдаж авах болчихвол энэ хופцаа чи 1700 хופцаж юу гэсэн үн цэнэ унчин штт. Тэгээ хоос нь цаас урчих гэдэг. Тэгэхээр байгалийн баялагтайгаа заавал уйлд. Тэр нөгөө нэг яриад байгаа тодорхой хувийн одоо менежмент хийгээд өгөөж өгөөд явдаг. Энэ хамгийн зөв концепт. Тэгэхээр үндэ холбоотой байгаа жишээлбэл юу байгаа юм? Alaskan Permanent Fan гэж байдгийн 1976 онд байгуулагдсан. Энэ нөхөний газрын тосныхоо орлогоо тодорхой хувийн Alaskan ард иргэдтэй заавал ноогдлогчор өгдөг. Нөгөө хувийн нь болоод баялагын сандаа үржүүлээ явдаг. Жишээлбэл одоо 2023 онд энэ сан нь бол 1312 доллар өгч байгаа. 2005 онд бүр 2072 доллар өгчээсэн. Тэгэхээр энэ концептээр яг хамгийн зөв үйл бодлоо. Тодорхой хувийн ноогдлогч ард иргэд өгнө. Тодорхой хувийн байгалийн сандаа үлдээгээ тэрийг одоо менежмент хийгээд үржүүлээд хойд үед үлдээхээр явах. Энэ нь бол хамгийн зөв юм болгоод юм байна л да. Хоёрт нь бол энэ нэгэн талаар хэрэгжчихэн л да. 1072 нэг сая тай төгрөгөө үгүй юу гэдэг. Тэгэхээр нийт 5-7 гэдэг компани Эрдэнэс тавлахт компани яг одоо зах зээлийн байдлыг үнэлмээр байгаа юм. Тэгээ миний хувьд бол би 2011 онд JP Morgan-д ажилладаг байхдаа 5-7 оны төсөл дээр ажиллаж байсан. Тухайн үед ч бас IPO яригдаад. Тэгээ манай баг бол тухайн үед бол 9 тэрбум доллар үнэлж байсан. А тэгээ өнөөдөр эргээд харахад бол яг одоо 60-аас 80 сая тонн олборлт ордог юу олборлдог. За 300-аас 400 сая долларын цэвэр ашигтай компани бол нүүрсний компани бол зах зээл дэх үнэлгээ нь бол одоо 10-аас 30 тэрбум доллар гай. Тэгэхээр энийг 5-7 гэж бодоход эн чинь болоод ерөөсөө юу байгаа таахгүй. За 15 тэрбум гэж борчин 34% нь бол 516 тэрбум доллар. Энийг 3.4 сая хүндээ хуваахаар чинь 1500 доллар. 1500 доллар чи өөрөө 5 сая 100 мянга төгрөг болж байгаа. Өнөөдөр ханшаар. Тэг чи яг бодит ханш нь бол яг юу болоо өвчих жоохгүй. 5 сая төгрөг л хөрөхөөр тийм концепт хагадаад байна л да. За тэг яг энийг тэгэхээр яг бодит зах зээлийн ханшд хөрөхөнд бол юу хэрэгтэй вэ? Нөгөөнөөсөө төмөлийн гүшүүн яриадсан. IPO хийхдээ л да. Энэ IPO хийжээж бид нар чинь 5-7 салхаанаас санхүүжилт жилтмаар байна. Яг бол equity finance гэдэг өөрийнхөө хөрөнгөөр том прожектыг санхүүжүүлж хамгийн үнэтэй санхүүжилт гэж одоо олон улсын санхүүчдийн одоо дүгнэлт байдаг. Тэгсээс project finance гэх нь хамгийн зөв. За тэгээ асуулт нь бол нэгдүгээр valuation болон одоо үнэлгээгээ бид тодорхойлж чадсан уу? Энийг бол хүндлэнгийн үнэлгээний компани ямар нэг Deloitte мүү Ernst & Young audit компани хийж чаддггүй шүү энийг. Илүү нэг хөрөнгө оруулалт банк юу гэдэг. Яагт бол энэ чинь юу байгаа вэ? DCF, peer-to-peer, multiplier, янз янз тийм тусгай аргачлалууд байгаа. Эдгээрээ дунджаар үндсэн нэг юуг нь гаргадаг, valuation-ыг гаргаж байгаа л да. Асуулт надад үлээ. Дарам цогтор гаруулээ. Ажлын хэсгийн айдвар бүрхмэнэг үгэ. За бацуур гүшүүний асуулт нь тэрий хариулъя. Тэр Alaskan кейс нөгөө ард иргэдэд өөрлөлдөг шин Мексик мужид бас юм хуваарлалт хийгддэг юм билээ ашигт малтал. Энийг бол бид нар бас судлаад баялагын сангийн хуулийн концепцт болвол таны ярьж байгаа тэр концепцүүд нь өөрө ороод ирж байгаа. А харин энэ 5-7 оны талаар бол би түрүүнээс хойш яриад байгаа. Ингээ 10 оноос хойш хувьцаа нэрээр гараад тэгээд агуулга нь бол энэ ард иргэдэл энэ 5-7-оос олох үр ашгийг хуваарлах ийм зорилгоор ингээд яваад ирсэн. За хэрэгжиж байгаа агуулгыг харах юм бол саналаа ирэхгүй зэргийг харахаар давуу ирэх хувьцаа ашиг ингээд бас явдаг тал байгаа. Тэгээд яг ажлын хэсгийн уралдаан үеэр бол бид нар яг энэ сая түрүү хэлсэн үг хүсгийн хувьд бас заалт малтын хувьд бол бас нэлээ ярилцах шаардлагатай зүйлүүд байгаа бид нар бас нэлээдгүй ярьсан ийм зүйл байгаа. Мэдээж хувьцааны нэгж үнэлгээний тухай асуудал бол таны ярьж байгаа анх гарахтаач тэр нөөц баялаг дээрээ тулгуурлаж энэ компани үнэлгээ хийгдсэн. Энийхээ хүрээнд энэ хувьцааны тоомоо тодорхойлогдсон байгаа юм. Төрөө бас төмөлөнгөн гишүүний ярьж байгаа тэр үнэлдэ энэ хувьцааны үнэлгээ нь бол өөрөө ингээд олон нийтэд гараад хоёр дахь зах зээл дээр үнэлгээ нь яг
хийгдээд энүүгээрээ одоо тогтоогдоод явна. Тэгэхээр дистарадын хувьд бол нөгөө түрүү хэлээд байгаа. Эхлээд энийг 1072-той холбоотой энэ их олон гарсан тогтоолынхаа хэрэгжилтүүдээр энэ нэг тогтоолоор зэгцлээд өмнөх дуулуудаа одоо өчнгөө болгох юм аа. Ингээд бид нэг 5072 иргэдийн энэ хувьцааны асуудлыг бол зэгцэлж аваад тэгээ баялагын сангийн хуулийн га бол ингээд баталхаар юмнууд бол их тодорхой болно. Энэ компани засаглал, үйл ажиллагаа, ноогдол ашиг энэ зүйлүүд нэлээд тодорхой болчихно. Тэгэхээр ярьж байгаа үнэлгээ 2019 онд энэ чинь бас олон нийтэд олон улсын зах зээлд гаргана гэдэг боон ажил хийгдээ тэгээд хийж чадаагүй л дээ. Тэгэхээр тэр энэ дээр авсан сургамжууд хийгдсэн ажлын бас юмнууд ч байгаа. Тэгэхээр энэ дистралын хувьд бол ашигт малтмын хувьд бас батлагдан энэ дээр стратеги ордын 10% одоо нийт гаргах заалт байгаа. Тэр хуулийн заалт бас хэрэгжих хэрэгтэй. Ингээд явахаар олон нийтэд гаргах тэр процедурынхаа дагуу компани үнэлгээ хийгээд нэг хувьцааны тэр 10% хувьцаагаа гарах энэ ажил бол хуульд юрмынхаа дагуу бол мэдээж хийгдэж явна. За тэр үед мэдээж таны ярьж байгаа энэ ямар үнэлгээний компаниар компани үнэлгээг яаж хийх вэ гэдэг асуудал бол тодорхой яригданаа гэж ингэж бодож байна. За эхүүд батшуур гүшүүн тодруулж асаая. За та 19 онд IPO-г ерөнхийдөө хийх гэж одоо концептын одоо тэг янз бүрийн ажиллагаа явуулсан гэж. Тэгэхээр тухайн одоо ямар ямар үнэлгээний компаниудаар урьж авчирж үнэлүүлсэн бай. Хоёрт нь хідээр үнэлжсэн байх тухайд 19 онд хэд доллар гэж нэг үнэ багхгүй тийм. Тэгэхээр ер нь бол IPO-г л хамгийн зөвлөлдөд төрөөмчд компанид IPO зөндөө байдаг. Жишээлбэл одоо хамгийн сайн менежменттэй кейс гэж ярил Retent аа шүү дээ. Зөв үлдэнд Retent чинь хамгийн том хувьцаа авчирч 11% чинь China Aluminium Corporation хятадын төрөөмчд компани. А гэхдээ бол менежмент нь бидэн одоо хамгийн дэлхийн том уудархан компани нэг болж чадсан. BHP-гээс том болцсон сүүлийн 10 жилд. Тэгэхээр бол энэ IPO хийсэн компаниуд болон одоо хүндлэнгийн хамгийн одоо зөв менежмент баг авчирч ирэл компани үнц одоо бүрэн одоо өгөөж нь хүртэж чадхал тийм концепттэй. За тодорхойлоход яг дээр нэмжүүлэх юм болцсон уу? За. За асуулт оруулчих. За. За. Байнга орон дор жигждийн бацаалгын асуултаасаа.